Би Монголын нейромаркетингийн холбооны үүсгэн байгуулагч, нейрокоуч Далай байна. Ингээд би та бүхэндээ Зангиа академитай хамтран хүргэж буй энэхүү нейромаркетингийн цуврал хичээлээр та дараах зүйлсийг суралцах болно. Нейромаркетинг гэж юу вэ? Тархи судлалын шинжлэх ухааныг орчин үед маркетинг, бизнес, борлуулалтанд хэрхэн ашигладаг болсон тухай. Мөн шийдвэр гаргалтын алдаа гэж юу болох тухай. Үүнийг бас хэрхэн маркетинг, борлуулалт, бизнесийн үйл ажиллагаанд хэрхэн ашигладаг тухай. Ингээд хамгийн гол чухал ойлголт болох үндсэн тархинд хэрхэн анхаарлыг нь татаж, итгүүлж, нөлөөлдөг тухай үндсэн аргачлалуудыг сурахаас гадна хамгийн гол нь та хэрэглэгч, харилцагч, хөрөнгө оруулагчийнхаа үндсэн тархинд нь хэрхэн итгэхүйц үнэмшилтэйгээр өөрийнхөө бизнес, санаа, танилцуулгаа маш үр өгөөжтэй танилцуулах гол гол аргачлалуудыг та сурах болно. Ингээд та бүхэн Зангиа академитай хамтран хүргэж буй нейромаркетингийн энэхүү цуврал хичээлийг үзснээр та өөрийнхөө итгүүлэх ур чадварыг огцом сайжруулж чадна. Зангиа академи. Чадвараа хөгжүүл, ирээдүйгээ бүтээ.